Нөгөө нэг хоёр кино хийгээд байдаг бүтэлгүйн нөхөр чинь нэрийг хэн гэдэг билээ? Зугараа. Тулгаа хөөе. Тулгаа хөөе. Тулгаа сэр хөөе. Хаяг нь олсон юм уу? Удахгүй олчихно. Өст хүмүүс өлөн даваан дээр гэж. Чи энд төрсөн юм уу те? Тийм шүү дээ. Нутагтаа ирээгүй би яг 10 жил болчихсон юм биш үү? Энэ гудамжинд миний бага нас өнгөрлөө шүү дээ. Дүү чинь гэртээ байгаа юм болов уу? Мэдэхгүй байна. Сайн уу сувдаа. Та энд юу хийж байгаа? Биш манайхан багш их сургууль руу орж ирж байна. Хамгийн гол нь үнэмшилтэй л идэх юм шүү дээ. Чи өглөө болгон ингэж гүйдэг үү? Юуг нэг бодсоор юм. Юу гэсэн чи яа хүний мунгаа чад олон юм солиор байх юм. Та нар чи яагаад худалдаад байгаа юм бэ? Багшаа. Сюрприз. Хайртай шүү багшаа. Би гэхдээ нэрээ Чинзоогийн сюрпризээс бараг айдаг болж байна. Харин тийм ээ. Чамд сайн юм шүү. Багшаа, энэ бүх зүйлийн цаана онц нь Чинзоо зөвхөн явуулсан шүү. Энд яг юу болоод байна Сугараа? Намайг түрүүлж явуулчхаад дүүтэй минь хамт ирэх юм. Чүмүү одоо дөрөв мөн санаархаад байгаа юм шүү дээ. Ее, багш хүсчлээ шүү. Чинзоо чи ийм аймар тогтол сувдаа учраас яах гээд байгаа юм бэ? Юу гэсэн үг вэ? Би өнөөдөр би зүрх сэтгэлээ асуудал шийдвэр шүү. Багшаа би танд хайртай шүү дээ. Энэ хутгийг миний хөлсний алуурчин найз надад бэлэглэсэн. Чамд хөлсний алуурчин найз байхгүй шүү дээ. Үргэлжлэлийг Оригоос.